Хар усаар ашигтай сая төлөө хар шахах тэмцээнд маш том алдаа гаргасан. Тэрний багш тасаажуулагч нартайгаа маш сайн зүйлээр өөртөө маш том зорилготой гэж наад наад нь оролцсон. Тэгээд авар болсон доо үнэхээр их баяртай байна. Өнөөдөр уулзрааны За өнөөдөр уулзрааны доо маш хэцүү уулзраад байлаа. Зоны оргонд л яг та нодлынчны менежингийн хэлхээр шахах тэмцээнд мөнгө медаль авсан казах байсан. Сая Японы дөрвөн дахь жоотой одоо 1-1 байсан. Хайна албаар байна. Бас нэг ашиг үйлдэл байна. Өмнө нь бас Кимисан Гран-при төвчөнд яагаад ч зүгээр байгаад. Тэ бас хожиж байгаа төвчсөн. Тэ маш алтан дээр машин ажил багтаа суулж байна. Баялаад энд ашрам дамаг дэмцэн. Тэр хоолой жоотой хөнгө албаа болон бас тасжуулагч. Тэгээд бидний спорт газар болон бүх хүмүүстээ маш их баярлаа. Чөлөөшөө ээжтэй маш их хайртай шүү гээлээ. Хүн чадлаа. Тэ энэ одоо сайн ингээд тэнцэн хахад. Цэнгэ хана бэлтгэл хаагч нар бүгд тусаасан. Тэ бүх бэлтгэл хаагч бүх жүдөө хана тамирчид батлаг. Тэ маш баярлаа гэж хэлээ.